Бимба. Нааш та хаал болсон. Амар халуун. Аа, ямар гоё юм бэ. Уу, ямар халуун. Яй. Стэнттэй. Гоё. Ой, нэг хатц юм байна уу? За тусаад байдсан байх. Вау. Аа, хийдэ. За, энэ ах бай. За, энэ ах. За, өөрөө авна. Өөрөө мэ. Энэ. Монн цайд биш. Та бүжин даваснагаас өлсөж ирсэн үү? Хэцэн ямар байна? Гой. Гой наа. Гэрээс л хэ бүтсэн юм. Юу сэтэн бүтсэн. Тэр. Яа, ямар байна? Баярлаа. Чээ гой яа. Хэцэн гой. Оо. Аа. Нөгөө өмнө зүгээр цагаан гурилаар идэв гэж байгаа. Манай хүмүүс чинь ингээ хасгаад янз янзаар үдчихээ л те. Айгуу гоё эрүүл гурилмаар тэрэлж хэрэгтэй. Энэ сайн ажина. Хөөрөө гурилаар идэв. Тэгээ бүгд нэг гурил болох ингээ протокол л өгсөн чинь бас барьчихлаа. Тийм байна. Өнөөхөн чам тайвэ. Өнөөхөн хамсаа бодчих юм аа. Хэм бодсан? Би. Наар тэнэ хоёр айл утчихгүй. Аа, хоёул утсан. Аа. Энэ тасраа хандан бас бүр айн гоё. Хэд цаан скутер нэг бол. Тэгэл үнэн бол. Яцтай. Аа. Хэд цаан. Цагаан байгаа шүү. Хэд цаан. Дөр ба. За, дахиад бий цаан. Ийм жижиг гэн үгэ. Хайртай хин хин гэдэг найзтай байгаа үү? Тэгээ да. Тэн чимэр. Арим мөх завин. Ер тат. Атан чимэг чинь өдөр өдөр ноцтой найз энэ. Дараа атан чимэг найз байгаа хэрэгтэй өрөөд гоё хоол хийсэн бай да. Яг дээр ин сүтгтэй сүлэг. Аа. Манай гоо хитэн грам хассан. 3. 3 ба. Ваа, бид нар 1 грам хасгаад өөдөө. Аа та нада эрүүл дэгдүү хийж чадах тийм. Яг пивэл ухаа болчихлоо гэж байна. За энэ бүр тэсэж чадаад байгаа юм чинь шиг тавьчих. Сайн дий. Энийг идэхээр харгалзахгүй л тийм. Ваа. Тэ томат. Тэ томат. Ийм бич яд тавхад аван бэ. Тэн жоохон бэхжээг байна те. Одоо дахиад жоохон нэг өрчөнд хоёр цамаа байлчвал. Ха би өөр аяг уу. Дүгүүд. Өөр аяга би яа. Тэр аяг яа. Итгэсэн уу.